За энэчээ сууж байгаа энэ дөрвөн гайхалтай жүжигчин бол цэвэрлэгийн уран сайхны кинонд тоглосон жүжигчд байна аа. За ингээд бид нар ч трейлер үзэх гэж байна тийм. Трейлер үзсэн. Албан ёсны трейлерийг анх удаа үзэх гэж. Анх удаа үзэх тийм үү? Үзэх үү? За тэгэх үзье. Үзье тийм. Үзэх орно. Аюу олон юм ярих юм. За үзье. Би бас нэг гоё. Би бас яарад юм шүү дээ. Үзмээр байна шүү дээ. Анх удаа үзэх гэдэг. Би бас нэг гоё хөвчлөлтэй юм хэлчихлээ яха. Бараах бүтээр зохиолоо уншижсэн байхгүй юу? Тэгсэн чи тэр зохиол дээр би бараах дээр очиад мөн овш минь бараа хана байна гэдэг. Тэгсэн чи байхгүй юу? Тэгээд яг юм ч үстэ яг зургийн өмнө бэлдчихэд мөн овш минь бараа хана байна гэсэн чи. Бийлээ штэ. Энд альбаар тийм текст оруулсан байгаа байхгүй юу? Наваг нэг тэгж хэлий гэж бодсон юм шиг. Чацуу юм шиг те. Тийм сонжон авч байгаа юм шиг та. За за үзье те. За. Энэ ямар амар хийсэн бэ? Энийг өргөөрөө юу? Өргөөрөө шүү дээ. Энэ сүүх чинь амар харагдчихсан. Сайн сүх сүхийг зогсоод байгаа яг энэ сүхтэй зургийг авахгүй мөн их зогсон даа. Тий шүү дээ. Яг сүх чинь энгүүд ордгоо байлээ шүү дээ. Сүх чинь ингэ зогтохгүй. Зог. Төмөр дээр зогтохгүй юм чи. Машины хамар дээр маа сүх зоох гэсэн чи байхгүй орохгүй. Машины төмөр чинь бас зузаан юм байлээ. Зузаан юм байлээ. Тэр алдраг алаа ч дөө. Йоо, алдраа ямар амар өгт юм бэ? Угаас том нүдтэй ч хэлэх үү? Алдраач манай киноны гол инээлгдэг хүн юм шүү. Тий, гол, гол. Тий, тий. Тэр хүн дээр гэж бодлоо. Хэцүү, хэцүү. Хэцүү, хэцүү. Би ч өөр юм л харж байгаа шүү. Давуулаад өөрт нь шиг. Давуулаад өөрт нь шиг. Аа, зүг, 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 зүг. Гэтэ энэ чинь бараах баргүй биш энэ чинь эрдэм юм жаах юм тийм үү тий яг их энэ дээр яг дөрөөс гарцсан шүү дээ саяних дээр орж ирдэг ингэж орж ирдэг өөрөөр орж ирээ өөрөөр орж ирээ зэр бүр баяр орж ирээ яг яах угаасаа л нэг саксуу хэрэгжүүн зүүн нэг угаасаа эсрэг дүр шиг харагдчихээн тий яа энэ эргэлж байгаа болгом хүн биш дээ мөн шүү дээ өөр юм биер тий Ёо хурдан нээлттэй болоосай. За за за. Энэ зургийн дарган ажил, зураачин ажил тий, объектийн зэрэг дайлны плануд энэ үндэл тасархай юм аа. За ихгүй ш надад юу ч ингэ дүг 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 дүг. Амар ээ нөө. За тэг удахгүй нээлт боллоо да. Яг энэ одоо трейлерыг үзсэн дараа бол энэ ер нь маш олон залуучдын бас байлданд агуулсан сайхан бүтээл болох байхаа гэдэг өндөр хүлээлттэй л байна. Тий. Бас нэг юм хэлэхэд одоо яг манай юм киноны зураг авсан камера шүү дээ. Наполеон киноны зургийг авсан камера. Оо тийм үү? Тий. Оо. Тэгээд дурангууд нь шүү дээ. Тэр дурангууд юу байсан нь? Тий. Тэр дурангууд болохоор нүуний өнгөрсөн жил гардаг Вавилон гэх кино шүү дээ. Брэд Питт, Маргот Робби энтрийн дуудаг. Тэр киноны зургийг авсан доо. Тэгээд шал өөр харагдчих. Тий. Ер нь шал. That's very good.